Төрөмгаал байрн дээр хүүхдийн тоо нэмэгдэж байгаа нь архитектурт шууд холбоотой гэдгийг хүүхэд хамгааллын мэрэгжилтнүүд шууд хэлж байгааг дөнгөж сая тавганд үзүүллээ. Тэгэхээр элдв халамж тэтгэмжийн мөнгө буухаар буюу сар бүрийн сүүлчээр төрөмгаал байрны ачаалал нэмэгддэг давтамж нэгэнт тогтоод байгаа юм байна. Тэрх түүнийг бонус мэд дагах 1000 хүрэхгүй төгрөгийн үнэтэй ганц хоёр заримэг эсвэл чихэр хүүхдийн мөнгө буухаар өгөө гэж дэлгүүрийн худалдагчийг шалгаа зөксөх эрхтэй бас эмхтэй. Энэ бол бидний нийгмийн өнөөгийн дарамт талаач боловсруултайх үнэн дүр зураг. Хүүхдээ жирээ яваад ууж байгаа хүмүүсийг бид нэр загнаа гаргаж чам дайр хүүхгүй. Гэл наа хүүхдээ зарим нэг нь бол тань нь баг. Хүүхдийн мөнгө буухаар ярилж байгаа худалт авалт нэгсч гэдэг шүү дээ. Тэжтэй хүмсэндээ нэг бол хүүхдүүдтэй зарилчээл. Нэг шилээр ихэл заргалт нэлээд идээр үргэлжилнэ. Зарим нь бүр хорон дээр, дэлгүүр дээр би асарч чадахгүй та нар хамгаалгээд хүүхдээ орхиод явчихсан сарын өмнөх жишээч байна. Эсвэл үлгэтэй хүүхдээ гудамжинд унган барь авч явах эмхтэйгээд том жижиг шилтэй, савтай, лаадтай, согтууруулах хундааны бөглөөтэй хамт хүүхдийн ирэх хамт эргэж газарт гიშгэгдэх болоод удлаа. Эхнэрэн ч гэдэг юм уу, нөхөрэн ч гэдэг юм уу, хоёулаа архны хамааралтай байгаа болохоор нэг нь архны хамааралт архны эмчилгээнд явуулаад ч нэмэр байдгүй. Ажилгүйд ядуурлын золиос болсон архинаас дутуу үнэлэгцэн хүүхдүүд нийгмийн дараатлын сүудэр хүүхдэд тусч хэн нэгэн тэдэнд тусалдаг гэдгийг ч мэдэхгүй архин толомтсон аав ээжигээ сэрхийг хүлээж тоонор тусах наранд бүлээцэд суугаа хүүхэд хотын цахад тоолоод тоогод явбал олон бий. Хэрвээ одоо хатуу байя гэлтэх юм бол тийм бүх хүмүүс төр зөрчлийн хэрэг нэгэл шууд одоо мөнгөнд торгуул тавиал за тэгэл эцэг их байх эрхийг хасаад ч гэдэг юм уу тийм тэгэл тэр хүнийг юу юугүй ингээл эцэг их үрийн холбоог нь таслаад хамгаалах байранд аваачаал гэл ийм хатуу арга хэмжээгээр аваад байвал нь маш олон хүүхд төр ийм арга хэмжээ авагданаа гэхээр аль болох гэр бүлийн орчинд нь аль болох тэр гэр бүлтэй ойлголцохгүй байгаа асуудлыг шийдвэрлэхийн тулд гэр бүлэрээ байхад нь тусалж дэмжлэхийн тухайд л илүү үйлчлэгийг чиглүүлэх ёстой учраас л бид ингэж ажиллаад яваад байдаг. Савнасаа бусдыг дийлдэг гэх сархтын ураа шиг болсон үг. Ажилгүй боллоо арх, амьдрал хэцүү байна арх, баяр жаргал гуниг бүхэнд арх. Хүний сүудэр мэт болсон архны иргэлийн санхүүжилт нөгөө л халамж. Бүр онцлбол хүүхдийн тэтгэмж болчээ. Иглимитэнд амроын сод уярнаар сурвалжиллаа.